За, өнөөдөр их сонирхолтой нэг юм хийж үзнэ. Би бол өөрөө мөнх цэлмэгдэх гэж нэрлээд байгаа. Их гоё. Мөнх цэлмэгч их гоё зоригтой гоё явдаг штэ. Тэгээд Вьетнамд ямар ч нэг далай дээр жижиг завь бол загасны завь олоод нэг өдөр зүгээр загас барьж үзье гэж боддог. Боломж байвал өдөржингөө, боломж бага байх юм бол нэг 2 3 цаг байсан ч яах хамаагүй. Тэгэхээр би нэг Google Map дээрээс нэг жоохон загасчтай нэг байгаа юм шиг нэг жижигхэн олон завьтай газар олсон. Тэгээд тэрийг хэвцээ очиод үзнэ. Тэр хүртэл явахдаа мопед түрээслэнэ. Тэгээд мопед түрээслээд түрээсийн мопедоор очингуутаа тэндээ үлдээгээд тэгээд загасанд явж ирээд би яаж чинь өөрөө хил бас байхгүй. Дохио зангаа гараал ерхэд ойлголцоно гэж бодоол байна. Болох байх аа. Ер нь болоод байдаг шүү дээ, хараад байхад гэж. Яг гараад ирсэн чинь харин нилээ салхитай болчихжээ. Гайгүй байгаа. Нөгөөдүүл маань явахгүй мавахгүй гээд байх үү дээ гэж айлаа. За, ямар ч гэсэн эдгээр бол ингээд бүгдээрээ түрээс юм байлээ. Hello. Hi. Hello. Motorbike hả? Motorbike. Yeah. Ne Honda. Yeah. А, gas. Yeah. Биш. Түрүүн би нэг түрээслээд тал банктаг авчаа буцаагаад ясч заавал дүүргүүлж авна гэх. Тэгээд дүүргэж өгсөн. Тэгэхээр энэ маань хэр байна хардаа. Оо, энэ аймар царайлаг юм биш. Аа, хотлаа. Нөөч. За, энэ яг миний яснаар бензинтэйгээ байгаа юм байна. Đi nhanh ba. Окей. За, энэ чи юу яа? Паспортоо өгнө. My money. Money. One day. One day. One day, one day. Okay. Нэг 500 150 мянган. Аар өснө гэж чи. За, энэ ихчүүл ингээ бас янз янз юм хийгээд амаа. SIM карт март мөнгө солино. Тэгээд байк түрээслэнэ. Okay. Okay, thank you. За, найзыгаа унаад явж өгөн дөө. За, юу ачи нэрээ. Би чи юу ч авахгүй бас сэтгэлийн хөдлөлөөрөө шууд явж байгаа гарна шүү дээ. Нэг ус мус аваад уух ус мустай явсан дээр баха. Өдөр тэнцээ чинь бас өлсөж мөсөн ч магадгүй гэж бодлоо. Энэ уснаас нэг 2 3 ус авчээ. Тэгээд хоёр ус аваад хоёр ундаа авчит юм уу? За, жимс мимснээс юу авах вэ? Нэг чипс авч идвэл идэх юм. Hello. Жимснээс нэг жоохон нэг юм банан аваа явчихсан юм лөө. Тэр хил мил хөөрхөн бас. Мопедоо бол түрээсэлсэн, мопед түрээслэх бол амархан. Тэгээд сайн нөгөө юугаа тэнд бичлэг хийх гэхээр арай болдгоо. Тэр авийн хөдөлгөөн аймар ихтэй болохоор машин мотоциклууд нь аймар яваад идэв. Шаваад энэ тэндээс орж ирчих гээд. Одоо ямар ч байсан би нэг энд байж магадгүй гэсэн нэг газраа сонгочлоо. Баахан завины зогсоол юм байна. Тэгээ тэндээс очиод үзээд хэрвээ мөн байх юм бол нэг хүн олно гэж бодоод байна. Олдох байх аа ямар ч байсан. Юу ч очиод азаа үзье. За, нэг иймэрхүү замаар ингээ явж байна. За, сая явж байгаад нөгөө боомт руу ордог юм. Болохгүй байна. Тэгээд тэр шиг бол харах ингээд дүүрэн завтай хүмүүс байгаа. Юу ч эрэг рүү дөхөөд харъя гэж одоо явж байгаад наашаа яасан чи. Энд хүмүүс загас бариа байж байна. Тэ тэр эдэг бас нэг очиж нэг харж илүү өгөлт юм лөө гэж бодлоо. Hello. За ингээл гоё барьж ин да. Энэ хэд бол жоохон хараа суучвал яат юм бол гоё харагдаад байгаа юм. Уул нь эргийнхээ энүүхэндээ л шиддэг юм. Тэгэл дохино л доо энэ. Лаахгүй. Аа, энүүхэндээ л энэ хавиасаа л барих га тавталтаад байна. Гоё юм аа гэт. Сайхан загас магас бариад сууцгааж байгаа хүмүүс ярих гоё биш. Ямар гоё царайлаг загас вэ? Ийм гоё загас барьсан шүү дээ. Ийм гоё загас барьд юм байна. Өргөстэй юм байна. Шууд хатгаж шít. Đúng. Đi tiếng Anh nói ok. Khao ta, khao cá. Đúng rồi, câu cá. Khao cá. Đúng rồi. Câu cá. Hiện nay. Hiện nay. Okay. Đúng. Một triệu hai chục, cho hai chục cũng được. 900.000. Toán. За ямар ч байсан нэг ийм бороогоос загасанд явах юу боллоо. Тэгээд бороотой ямар ч байсан ойлголцох нь хувьд ойлголцлоо. Тэгээд 4 цаг явуулъя гэж байна. Тэгээ 900 мянган дон л гэж байна. Вьетнам мөнгөөр 900 мянга чамд ийм уурга өгнө. Уургаар загас барьнаа л гэж байгаа юм байна л да. Тэгээ энэгүүрээ явж ямар ч яваад үзнэ. Тийшээгээ далаа руу л гарч барина шүү гээд би гол нь хэлээд байгаа. Бро ийшээгээ ямар ч сан зааж өгөөд ийшээ явахаар болоод явжээ. Bạn bạn vô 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 coi bạn. За тэндээс нэг зав яаж өгөх юм шүү. Харин өдөөс хойш 3 цаг хүртэл загасчлаа л гэж байна. Би бол нэг доошоо ярьж юм ярьдгийн жоохон марчиж жоохон өнгөрөө хөөрөөд уул нь бол доошоо хөр эдгээр чи аймар буугаадсан байхгүй дэлгүүр мэлгүүрдээс юм худалдаж чахад эднэр ч гэсэн болон тэгдэг л байж таараа даа гэж бодцоод за одоо өнгөрсөө. За завин дээр очиод үзээт. Аа, эргэнээсээ өгч байгаа юм биш үү? Тэгэхээр туглага юм уу яах юм. Аа, ингээ өгөөш мөгөөш. Бэлэн юм байна өө. Халууцаа цамцаа бол тайлаа шичлээ. Тэгээд цаашдаа яах нь сонирхоод хэвцээ үзээ. Ийшээгээ яваад анаа бол нэг газар руу дагуулаад яваад байна. Тэгээ ийшээгээ явцсан. Загас барьнаа. Том завиар явах нь уу? Надад бол харуулгатай нэг жижигхэн зав гэж харуулад байгаа. Тэгээ гараад өөрсдөө яах нь. Бид нар бол ингээд тор мороор загас барьдаг юм байна л да. Hello. За. Ийшээгээ. Hello. Ê, ê, xuống đi. Hả? Dùng thay nè. Аа аа. Đấy là bỏ lên cái cho nó xong đi. За, мөнгөө өг л гэж байгаа юм байна л даа. За, 900 мянган дон бол одоо эдний төлөө өгнө. 500, 700, 800. Ờ, thằng đó có đưa 300 á. За, ингээд бол болцоо. Окей. За, ингээд нэг бороотойгоо ч явах нэ, гоё том завиар явах юм байна. За, манай хоёр нэг иймэрхүү байдлаар ямар ч байсан далайд гарч байна. Вау. За, нэг далайгаас загас барьж үзэх нь дээ. Найз бол зааж өгөх байхаа эхэндээ. Эргээсээ бол нэг холдохгүй юм шиг байгаа. Энэ хавиараа л байх юм шиг байгаа маа. Оо, би сая эгчээс юу бээлий асуу гэж бодож байсан, мартсан байна шүү дээ. Энэ загасууд аймар өргөстэй юм лээ. Түрүүний нэг ахын барьсан загасанд хальт хүрээд барьж үзэж байгаа хүрсэн чинь сэрвэнд нь хатгуулаад тэгээд нэг бүр цус мус гоожоод тогтгүй бас муу санаатаа цусаа сорж хаяж маяад гэж байгаа асаа. Одоо жоохон долгоонштой киноор үзэхгүй бол бас аюултай мэдэхгүй газар. Би болохоор нөгөө юу яасан? Уул нь юу нэг гайдаас нь асуусан гэсэн чинь 130 доллар гэсэн байхгүй. 130 доллар гэхээр чи бас арай хямдхан. Өөрөө ингээд үгүй яваад үзчихвэл арай хямдхан байх болов уу гэж бодоод гарсан юм л да. За, гадаа ч янз юм байна. Ингээд нөгөө газар руугаа яваад л ах шиг байна. Ингээд чад нэг арлын ирэг дээр эдгээр бол яг дандаа загасанд явдаг газрууд байна л да. Эндээс завиа солих гээд байна уу? Загас барьдаг хүн авах гээд байна уу? Ямар ч байсан нэг газар ирж байна. Энэгээр дандаа загасны завинууд, тэгээд тор мор уурга тэгээ загас янзалж байгаа хүмүүс зөндөө байна. Тэгэхээр эндээс нэг загас янзалдаг газар руу явах гээд шиг байна. Ашаа загас барьдаг хүн авах гэж байна уу? Загасанд явдаг өөр жижиг завь авах гэж байна уу? Нэг тиймэрхүү юм болох байх аа. Шууд нөл загас үнэртэж шít. Тэр чигтээ. Бүхэлдээ загасны үнэр үнэртэж байна. За. За, тэндээс нэг ийм нэг жижигхэн завьтай л явах байх та. Би бол тэгж л бодоод байгаа. Тэр ингээ битүү тор мор тавьд юм байна л да. Тэгээд тороороо загас магас л барьж байгаа. Манай борооноцтой хөөрхөн. Энээс дандаа гоё аз жаргалтай энээс нь л хүмүүс. Тэгэл аймар найрсаг энэ ч бүгдээрээ бас их гоё хүмүүс байна. Монголд байгаа хэдхэн цөөхөн хэдэн вьетнамуудаа хайрлаа шүү манайхаан. Бид нар чи алж чадж байгаа л юм ч дээ. За, юу яагаад юм бэ наа? Сая шууд задгай далай руу гардаггүй юм. Эндээс жижиг загаснуудыг барина гээд нэг ийм газар аваад ирлээ. За, ямар ч гэсэн эчнээс бариад үзье. Энд байгаа нэг залуу маань зааж өгөх юм шиг байна. Тэгээ ямар ч гэсэн заалгаад яаж барьдээ яа тийг нэг эхлээд нэг хараатах юм. Оо, эдгээр бол энд загаснуудаа барьсан байна. Аа, окей. Өө, энэ доогуур бол мангар том том загас барьсан биш үү чи? Вау. Ингээ өөр өөртөө ийм салтай байна л даа. Тэгээ өөр өөрсдийнхөө салан дээр энэ нэг өргөстэй амьтан байна. Энэ доогуур бол том том хавч мавчнууд байна. За, найз маань энэ ч надаа нэг зааж өгөхгүй л байх шиг байна. Яаж яана гэх нэ. <coughs> За, мань хоёр нэг учраа олох нь олох байхаа. Эд нар болохоор зүгээр ингээ авчаад тийм жижиг нь болохоор жижиг цайны газар маягийн газар байгаа байхгүй. Тэгээ эднийх эндээс ингээд бас загас бариулдаг л айл юм байна л даа. Мань түрүүний ах бол нэг жижигхэн ухалчих шиг л боллоо. Би ч болон далайд гарна гэдгийг хийсэн. Ойлгуулсан. Oh, sorry. Аа. Shrimp-ийнхээ дотор талаар нь барьт юм байна. Юуг нь гаргаа хаячихдаг юм. Гаднах хальсыг. Тэгээд тэгэндээ зүүчих юм байна шүү дээ. Манайх шиг нөгөө жирвэнг хийж байгаа юм шиг 2 3 яач тийм байна. <laughs> Тэгээ эхлээд нэг яаж жоохон яг талаар нэг асуугаад хараад. Сайн харсан чи энэ уурга маань юу мүч байхгүй юм шүү тий. Дамар мамар байхгүй. За. Харин дамар байхгүй. За, нэг иймэрхүү маягаар л нэг загасчлах юм дээ. За, баригддаг юм болоо яа тийм л. Эргүүлдэг юуг нь өгөөгүй. Би тэрийг шалгаагүй байх юм. Ямар балаа юм бэ? Зүгээр шууд уурга өгөхөөр нь аваал гараад ирсэн чинь. За, энэ нэг жоохон худаарны л болчлоо та тий энэ удаа. За, яг нэг дохиж мохиж байгаа юм нэг мэдрэхгүй байсан. Өгөөшөө алдаад урсаад байгаа юм. Алдаад байна уу? Урсаад байна уу? Гэхдээ би ч бол нэг унахааргүй лав лав зоогоол байгаа л даа. Тэгээд хад өгөөшөө нэг жоохон өгөөш маань алга болсон байна. Хажуу талаас нь харахаар бол ийм жижигхэн загаснууд бол байна. Жижигхэн жижигхэн юмнууд бол явах нь яваад байна шүү. Загаснууд. Одоо нэг жоохон тэр хавь руу тэрүүгээр аймар их жижигхэн загаснууд байгаад байгаа байхгүй.. Сая бол нэг загас ингээ хөөж гарч ирлээ. Нэг судалтай загас. Халаг загас тэгээд алга болчихлоо. Уул нь ч жижигхэн загаснууд байх нь байх шиг байна. Байгаа нь ч байгаа л юм шиг. Яаж иж байгаа л баян барина даа. За ямар ч гэсэн нэг загас бол барьлаа. Go please. Бамар мамар бол байхгүй. За ямар ч байсан ийм гоё загас барьсан. Уурч хөлдсөн гэсэн. Yeah. Nice. Яа гоё юм бэ. За ямар ч байсан бол тэр загас бол барьлаа. Ваа. За янзтай. За анхны загасаа бол барьсан ш. За ямар ч байсан нэг жижигхэн загас бол барьлаа. Яхаа ч далай дээр ирсэн хүн байна даа. Ийм загас барьсан байдаг юм. Аа, ийм гоё өнгөтэй. Явахдаа буцаагаад тавьчихнаа. За нахинаа. Yeah. Оо, янзтай. За хоёр дахь загасаа бол барьлаа. Хоёр дахь загасаа барьлаа. Шиг. Yeah. Thank you. Манай bros баярлаад байна шүү дээ. Намайг барьсан чинь. За, братайгаа хоёлаа. Энэгээр бол ингээд загас болно бол ингээд сайн харагдахгүй л юм. Гэхдээ надад бол нүдээр бол харагдаад байгаа. Жижигхэн жижигхэн загаснууд бол зөндөө байх байна. Камераас ус руу унагачих юм болов уу гэж бас айгаад байна. Ер нь бол загастай биш шүү. За хоёрыг бол барьсан. Одоо ер нь нэг жоохон учраа олох гээд байна. Яг яаж барих вэ гэдгээ түрүү нэг жоохон ойлгохгүй байгаадсэн. Одоо жоохон гадарлаад байна. Ямар хуу маягаар барих ёстойгоо. Яалтчгүй л хөөрхөн баригдаад байна л даа. Баригдахаар байна л даа. Түрүүн би тэнд нэг жоохон давалгаа мавалгаа ихтэй байсан болохоор юу яагаадсан юм бэ? Аа юу түлээ? Жоохон мэдрэхгүй байсан юм байна. Одоо жоохон мэдрэмж сэдрэмж нь орж ирээд арай өөр болоод байна. Загасны хэмжээ бол нэг томруулж чадахгүй хөө. Тэгээд нар энэ хавьдаа байгаа нь бол яг энэний энэ хавар байгаа нь том уул нь байгаа л гэж байна. Тэгээд яг тэрийг яг яаж барихыг бол сайн ойлгохгүй л байна л даа. Одоо бол би энд бол яг нэг дохиоддог шиг тэ тийм аргаар бариад байгаа байхгүй. Энэ хэд болохоор өөртөө ингээд тоглуул гээд жоохон жижигхэн амтай байж бас магадгүй л юм байна. Оо өгөөш алдчихсан. Хоёрыг хийсэн. Хоёрыг хийгээ хоёуланг нь алдчихлаа. За ямар ч байсан дахиад барина. Надаа цаг бол байгаа. Цаг өгөөш хоёр бол надад бол байна. Тэгэхээр аюу хөөрхөн. Юу яагаад намайг барьчихаар бас энд давхар баярлаах. За одоо энэ эдэр ил харагдах нь уу? Мандал гялбаад харагдахгүй л юм байна л даа. Уул нь бол ийм. Жижигхэн загсаад ингээд сүргэлээд байгаа байхгүй. Миний энд бариад байгаа шиг тэгээ бас нэг алаг аймар царайлаг нэг загас яваад байна. Бас тэрийг бариад үзчихье гэсэн бодол байна. Бодолч явахтай мөрөөдөл үсттэй ч тоо. Хэрвээ бодоод болчдөг бол бүгдийг л баримаар байна гэж бодъё. Тэ сонирхолтой маань чи. Би ч одоо голын эрэг дээр л ингээд суучихсан болохоос ямар далайн зах дээр ингээд сууж үзсэн юм шиг. Тэ. Гэхдээ би нэг аймар сонин юм хэлэх үү. Нэг сонин юм болох нь болсон сая. Яасан гэхээр би өгөөш шүгөө нулимсээ гэд. Тэгсэн чинь барьчлаа. Бид нар чинь нэг нулимдэг штэ өгөөш рүүгээ. Тэр дом маань энд үйлчлэнэ гэж байх уу? Үйлчлээд л байна л даа. Ингээд гоё. Энэ нэг гоё судалтай нэг гоё загас байна тэр доор. Харагдаад байгаа байхгүй. Даач өнөхгүй. Жоохон гүнлүү нь явбал том загас барина гэд байгаа. Тэгээ гүнлүү нь явуулахаар манайхны хэлдгээр дүлий гэдэг шиг тийм дүлий яваад байгаа байхгүй. Би түрүүн цаг гарan гүнд нь явуулчаад байгаад л байсан. Тэг юу ч барьгүй жоохон эргээр нь ингээд тоглуулад байсан чи. Яг юм жижигхэн загаснууд. Өдөр одоо бүр миний үг шиг аймар иддэг болчлоо. Хийгээл алдаадах юм. Одоо жоохон муу санаатай. Хатуу юм хумыг жоохон шримпнийхээ гадна хальсыг авахгүйгээр жоохон хальс мальстай зууралдуулаад зоох маягаар хийж үзье. Тэгэхгүй бол аймар хурдан мултлаад байна. Надаас мултлах аргаа олчих уу? Гарууд жоохон олоолаа олж тал талаас нь мэрчээд байна уу? Эсвэл би нэг энийг нэг таллаад нэг жижигхнээр хийгээд шууд нэг залгихаар хэмжээний өгөөш. Энэ чинь өөрөө нөгөө нялцгай биетэй болохоор хэд тоншоод л хурдан мултарчаад шиг байна л даа. Ялтчгүй. За энэ нэг арай том загас гуссан. Ээ. Аа. Дахиад нэгийг гуслаа. Сая гэхдээ нэгийг алдчихлаа. Two fish. So хоёр загас орсон байхгүй. Тэгээд нэгийг нь бол сая алдчихлаа. Нэг нь ялчгүй том загас байсан. Сая бүр яг камера асаах гэж байгаад алдчихлаа. Камера асаах гэж байгаад алдчихлаа. Яа, янзтай. Сая нэг мангар томыг алдлаа. Сая бүр уургаа дийлэхгүй хажуу тишээгээ явж ороод тэгээд камера асаах гэж байгаа алдчих юм. Шууд барьцдаг байж. Тэ камер маань яаж яхад 20% руугаа орцоо. Тэгээд алдчихлаа шүү. За ах барина барина. Түрүүний нэг жижигхэн цэнхэр загаснаас бол дөрвийг тэгээд нэг дооритой төслөө загас бол нэгийг барьлаа. Тэгээд Осмо маань харин цэнэггүй болоод бас нэг мангар том загас алдлаа. Тэргээ гаргаж ирч чадахгүй камер руугаа гүйж байгаад наад талаас нэг гараараа барьсан байж доошоо уурга маань дахиж ороод алдаад мултарчлаа. Тэр манай хэд бол бас ямар хайран юм бэ л гэдэг шиг. Алдчихлаа л гэв. Тэгээ ер нь бол хайж явж байгаад загсаа бол барьлаа. Тэгээ би тэрний юуг нь доор шиг загасныхаа бол зургаа даруулаад бичлэг хийж чадсангүй. Батарейгаа солих гээд бас наашаа цаашаа энэ чинь бас хэцүү байна. Мөнх цэлмэгээр бахархаж шүү. За ямар ч үсэн загаснуудаа бол барьсан. Яг бүр аймар том том загас бариагүй ч гэсэн. Зүгээр барьж үзмээр байсан, далайгаас загас барьж үзмээр байсан мөрөөдлөө бол нэгийг биелүүллээ. Тэгээ магадгүй дараа нь яг завтай загаслаад гарч байгаад далайгаас том том загас бас барихыг хүснэ. Дараагийн аялал дээрээ тийм юмыг бол заавал багтааж байгаад явъя гэж бодож байна. Bạn kiểu đó từ lò bạn. Bạn kiểu đó từ lò đấy bạn. Bye bro. За, ингээд гоё явж байна. Янз сайхан явж ирлээ. Одоо буцаад мотоцикл руугаа явна. Манай бронууд бас энэгээр ингээд бүгдээр ингээд гоё загас бариад байцгаадаг юм байна. За, ямар ч мөрөөдлөө нэг жижигхэн мөрөөдлөө биелүүлээд хэдэн шиг жижиг далайн загас барьлаа. Гоё байна, гоё байна, гоё байна, гоё байна.